За юу яцгаанда? Заваантэд вэ? Манайсаа юу гэдэг байсан бэ? Болон савтаа болоод зарчлаа, барьчлаа энэ төр гээл зөв үгийн муухайгаар дайрсан да та нар муу сайнууд. За гэхдээ бид бүрэн бүрэлдэхүүнээрээ эргэн ирлээ. Ингээ та бүхэндээ дэлхийн 91 улсын топ 10 киноны жагсаалтад орж байсан My Name is Vendetta киног эргэн ирэлтээрээ хүргэж байна. Тоглон сууж таалан баясцгаанд үзье. Тэр давдаг юм момын дарж чараа заяа. Бичлэгийн хамтран ажиллагчаар олон улсын спорт бооцооны сайт Melbet ажиллаж байна. Дахин хэлье. Спорт бооцоо шүү. Тэ. Та бүртгүүлж байх явцдаа промокод оруулах хэсэгтэр Yatin Mail гэж оруулснаар 150% бонус авах боломжтой. Цаа тэгэхэд хамаг байдгаа тавьж тууваа. Тэгвэл зайлаарай хөө. Мэдв? Энэ нүдний шилтэй хар бүрх малгайтай залуу манай киноны гол дүр Санто. Тэрний хажуу зогсох нам суусан хоёр шувуу салаад нисгтэл уйлахаар болтлоо төлөвсөн царайтай шаруст бол тэрний эхнэр. Манай хоёр охин Софиагийнхаа хамт хоккейн тэмцээнийг үзэхээр ирсэн нь энэ. Тэгсэн охин талбай дээр жинхэнэ азаргалж яадаг үстэй. Хин жинхэнэ эмгчингээ үзчихөө бичс гэж дайрч зодон цохоо хийснээс болж сахилгын суудлын дээр бөкс тавьж гарч ирээд хожлын гоолыг алгадснаар баг нь хожиж байгаагаар кино маань дуусна. Тэгш. Өнөөдрийн тоглолтын од болсон охин тоглолтын дараа халуухан шоколад шиг найз залууга ээж аавынхаа нүдэн дээр олзч яадаг үстэй. Мань мэднэ бол ээж аавынхаа хажууд ингэж чадахгүй шүү дээ. Санаа зовоод ичээд нүдийг хариулж байгаад нэг хошуун дээр шап хэлгүүл хэлгэнэ. За тэрч байгаа. Охин ээж авдаа манайхаа өнөөдөр хойшлоо тэмдэглэнэ гинэ. Би ямар арихтаар сүүхэн шуханд орооцолдох юм биш. Оройтхгүй яваад очие гэснээр хэлэх үггүй болсон Санто эхнэрээ дагуулan гэрийн зүг явна. Марга шоглон София машин барьж аавтайгаа ойгоор зугаална гэхээр бөксөн захтан жолоочийн суудлын дээр очтол Санто дээр эхнэр нэрээд хөш 18 хүрээгээ хүүхдэр юу машин бариулах болоод явчихва. Эрт бэлэвсэн юм болоо шаачих юм швэстэй гэж өгүүлж эхэлтэл Санто гялс галыг унтрааж аманд нь хэлээ хийж Франц үнсэлт өмхүүлснээр авгай хаамыг таглаад хайшиж байгаа юм. Айхтар иршвэ. Эхэндээ София асуудалгүй машинаа барьж байлаа. Гол усаар давгүй явж байгаад эмэгтэй хүнлэн болсон хойно төлөө хугшааж аваад аавда цөөнгээ өртөө болоо цаашилж байгаа юм. Манай хоёр ч нуурыг холоос харж байгалийн сайхныг бишрэн сууж аваад буцах болохдоо Санто өөрөө машинаа барихаар болох юм. Нэгхэн утас шиг юмдээ тогтож байгаа санжгалсан толио скотчтоо тогтож байхад нь сэтгэл нь хөдөлсөн охин аавынхаа зургийг нууцаар дараад аавда зөндөө их хайлтай гэд ардна жавхлангийн ээжийн чансан цайд үг дэвсэж инстада стори оруулна. За ингээд энэ сториноос хамаг юм болно доо. Аавыг нийгмийн сүлжээ ашиглан нүүр царай таних системийг ашиглан хайж байсан байгаа юм. Гайвуулж охин стори оруулснаар охиноор нь дамжуулан бүх мэдээллийг олоод авчна. Ядаж чат GPT ашиглаад аним дүрээр стори оруулахгүй тийм биз? Үдээс хойш Санто мод бэлтгэлийн газартаа нэг айлын хашааны банц хийгээд ажил нь амжихгүй байсан болохоор хамт ажилдаг хадам ахта та Софиаг хоккейн секцнээс нь авчгаач гэсэн ахын ч ажил хийж байхаар хүүхэд зөө гэсэн юм уу? Яасан юм? Ом хөнгөний гоёо алгацаар алга болно. Охины гэрт нь хөргөж өгөөд аяг цааны амсар зөөвгүй юу гаднаас хоёр харваажийн алуурчин царайтай этгээд орж ирээд яхав гэхдээ эдгээр ч одоо яасан шуурх юм бэ? Өглөө нь мэдээллийг олж авлаа, өдөр нь хүмүүсээ явуулсан байдаг. Энэ хоёр хөлсний алуурчны нэг нь бүр толгойдоо камер өгүүлчихсэн хэзээний мэрэгшээд баталгаа нотлоготой ажил хийдэг гарууд байх нь. Эхнэр нь хүн орж ирснийг мэдэхгүй үүд рүүгээ очисон чинь шууд л мэндийн зөрүүг шааж унгаад араас нь ахын нохойг зодоод алчна. Бүр алсныхаа дараа толгойг нь тэгшилж барьж марж хаад яа тэрийг биччихэд гүстэй. Харин энэ хооронд дээд авахартайсан охин нь доороо ямар новшноосоод байгаа юм бэ? Арай баваа шаваа юм биш үстэй хоёр шившиг чинь гэж бодсоо доошоо хартал ээж нэг худаг царайтай гар гүйцээж байхыг хараад хоёр давхраас өсрөн ойроо зүгтэж алга болно. Хоёр улгаач охиныг хайж олж алхахаар араас нь явна. Орон Санто ажлаа тараад авгаа хүүхдрүүгөө залгасан утсаа авдаг хүн байхгүй. Нэг л муу совин татаад яаран давгсаар гэртээ иртэл шалан дээр эхнэрийнх нь хөрсөн цогцос. Нөгөөрөнд орсон бас ахын нухаа ичсэн. Чаваста хэмнэ хааманда София гэж орилсан өнөөхн ард нь ирчихсэн. Хава хоёр дажис бистайрд ийм зүйл хийцэн цагдаа сэргийдэх дууд налахыг босох хоёр ихрээ дууд гэд үйлсэн чаавна. Цагдаа цаг инээд
дууж болохгүй гэвэл охин нь хуцаад л да цагтаа дуудана гэтэл Санто хэрэг цагтаа дуудвал намайг баримтлах болно гэж шат юм да. Охин бөөн асуулт болсоор аавыгаа даган явна. Энэ үеэр ээж нь алсан арай өндөр алуурчин машинтайгаа явсаар баян өвгний орд харшид ирээд аллагын бичлэгийг үзүүлнэ. Өвгөн ч бичлэгийг үзэж байгаад алуулж буй залуугийн царайг удаан гихч нь харснаа. Энэ тэр биш байна. Ганц ажил өгч байхад олигтой хийж чадахгүй гэж шөөмжлүүлсээр залуу жижиг биетэй алуурчин руу залгаад анда нөгөө хоёлынгийнх нь нухсан залуу байж тээ. Тэр биш үуч. Тэрнийг олоод охинтой хамт ал гэсэн даалгавар өгнө. Аав охин хоёр явсаар хаягдаж орхигдсан байшин дэрнэ. Охин ч юу ч болоодгааг мэдэхгүй. Аавыг нь яагаад цагдаа баримтлана гэж өөрөөс нь ямар ацаа нуугаад байгаа юм бэ гэсэн төм бомбон бодолд живэстэй. Харин Санто сахал үсээ хусаж түрээ авиргана. Тэгэхээр штэ. Яагаад баян өвгөн тэрнийг алах гээд байгаа вэ гэхээр мань Санто залуудаа хөлсний алгарч байсан. Тэгж явж байхдаа саяны баян өвгний том хүүг захиалгаар хөнөөгд алчихсан. Тэр явдлаа судалгүй ихнэртэйгээ уулзраад хүүхдтэй болоод амар тавиа амьдралыг сонгож уулын орон дээр Facebook, Instaч байхгүй уйтгартай нуугдж амьдарч байтал. Охин нь стори хийснээр хүүгийнхээ өшөөг авахаар олон жил тэрнийг хайж мушгиж байсан өвгөн тэрнийг олсноо нэ. Манерч гэхдээ хэзээ нэгэн өдөр ийм зүйл болохыг мэдж байсан аятаа энэ балгас шиг газар баахан машины дугаар гадаад пассворд Nokia 3310 SIM карт мөнгө энтер офшорцсон байгаа юм. Охин чааваса хариулт авах гээд та ямар учиртай хэл гэж хэдийн эвдэж нураас эцэст мань хүн амнэ. Аав нь ээжтэй нь учрахаас өмнө байд бой байлаа. Маф энтерч байлаа. Гарт чинь буу байгаал бол дайсны талыг ал. Чамд байгаа сонголт нь чи өхөн эсвэл тэд өхөн. Нэг ийм л сонголт байлаа. Бас миний нэр Санто биш. My real name is Dominica Franci. Гэнтэ. Энэ бүхнийг сонссон охин Oh my god. Тавл Монголын улс төрчлөөс худалдсан байсан байна. Яасан амир юм бэ? Яасан айхтар юм бэ? Надад худлаа ярьж ирсэн. Ядаж лаглаг их сургууль төгссөн гэж улс төр чичиг худлаа шаасан бол уучлаад монголчуудыг сонсоог юм шиг өстой шаач өгч гинэ гэж орхих байсан. Гэтэл юу арайчтэй. Хэлэх үг алгаа нэрэ. Танаас олж миний ээжтэн гэртээ дэвссэн. Гэсэр цацсан янз бүрийн шинүүднээс шингэнийг цуулсаар. Миний охин одоо сайн сонс. Чи надад л итгэх хэрэгтэй. Бас энэ утсыг л зөвхөн ашиглаарай. Ухаалаг утас ашиглаж болохгүй шүү. Чамайг тэд олж хусна. Намайг чам руу залгатал өөр хинэг рүү залгаад хэрэггүй. Би удахгүй ирнэ. Гэд нуусан машина хаашаа чимп аваад яваад өгнө. Тэрээр нэг өвгөн дээр очиод байхгүй болтол нь нүдж яргалж хэн энийг хийснийг нь баттай мэдж авахаар ирсэн нь энэ байна. Энэ өвгөн бас маф энтерт байсан юм шиг байгаа юм. Тэгээд цаана өвгөн байгаа өөрөөс нь өшөө авах гэж хайж нийгмийн сүлжээг баг бүхий л CCTV-г ашиглаж байсныг олж мэдэх болсон. Авыгаа явсны дараа охин нэг цагдаа руу залгах гэснээ болоод найз залуу руугаа залгасан гай болж найз залуугийнх нь утсыг чагнаж байсан болж таарад тэр хоёрыг ярьж байх хооронд утасныхаа сүлжээгээр охины байршлыг олчлоо. Найз залуу нь Аминда Софияг хамгаалахаар тэрэн дээр очиод авч явж байх замд нь алуурчин тэднийг харан жолоогоо эргүүлэн ээлдэж эхэлнэ. Энэ хооронд ирсэн чинь охин нь байхгүй. Мотоны мөр байхыг хараад найз залуутайгаа уцаар ярьсныг нь ойлгоод айгүй алуурчдад баригдсан байх гэж бодон сандвинд машинд сун араас нь давхина. Манай хэрэг нь мотоны давуу байдлаараа модон дунд амжилттай зогсож байсан ч байхгүй. Нөгөө алуурчин чинь найз залуугийнх нь хөл рүү буудаад бас урд нь мод гарч ир таарснаас болоод онголдчихлоо. Алуурчин шууд хурчрээд хөөрхийн хүүгийн толгойг буудаад хөнөөшлөө. Харин охиныг багаж руу жихэж аваад яг хөдөлгөөний даваан дээр ирж залуутай барьцалдж аваад үзэж сорж байгаа нь яалтчгүй өмнө алуурчин байсан гэсэн шиг сурмгаа үзэж байна. Уг нь ялж авсан чиг энэ алдаад гэдсэндээ бүлүүлээд балардгийн даваан дээр София ашгүй гарын боолтоо суллаж багажнаас гарч ирж алуурчны толгоороо багжаар цөм шааж яхад аав нь буудаж авсан. Ингэж нэг хөөрхий говийн бор найз залуугаараа туг дахин байж ямар аюултай нөхцөл байдалд байгаагаа сая л нэг аавыг ал дагах юм байна гэдгээ ойлгож идэх үстэй. Нөгөө талд баян өмөдөр ганц үлдсэн хүн ирээд тэр навшиг хайхад та их мөнгө хүрээд банкныхны анхаарал төвтөд байгаа юм шиг санагдаад байна. Одоо тэр өшөө авалт энэ төр яах гэсэн бэ? Солонгос кинон тэр багсах их мөнгө үрснээс болоод биднийг судлаад ихэвэл манай бүх барилга газрыг мэдчих юм биш үү? Нэг өшөө авалтын төлөө ингэж эрсдэл гаргаад хэрэг байна уу? гэж байна шүү. Өвгөн босч ирээд би банкнаас айдгүй эрсдэл гэж юм би мэддэггүй.
Тэр новш ахыг ч алсан. Одоо ингээд бодсон тэр новш буруу хүүхэм нь алсан юм байна. Гэд баг хүүг нь алдсан бол баг эмэрх байсан гэд зүрхэнд нь удаг дөрөхөг хэлдэг юм да. Аав охин хоёр замд явсан чинь аав нь гүзээндээ авсан худганы шархнаас аваад машин барьж байхдаа ухаан балартаж эсрэг урсгал руу орж хариугүй том машины урдуур орж гамбар болгох төгөхөд охины сүнсэн зайлж хүүшээ аав хали эмээсээ олоо зогсоодох им энтрави гэснээр замдаа нэг эмээсэн дээр зогссон. Аав нь хоёулаа эндээс Марлин руу явъя. Чи бид хоёрыг хаасайгүй хайж байгаа. Царайга байнга нууж яв. Хаасайгүй CCTV байгаа. Тэрүүгээр чи бид хоёрыг дорхно олоод ирчих шүү. Гэд нойл руу. Харин София эмээсэн дэлгүүр орох болно. Охин авсан юмнуудыг яг бичүүлэх гээд кассан дээр иртэл мэдээгээр уулын орой дээр гарсан хүн амьд хэрэгтэй Санта болон тэрний охин Софияг эрен саруулжилж байна. Маш аюултай гэмт этгээдүүд гişалаад. Охин авда бинт марл 100 г аваач өгөхөд хайлтмал чархаа боосон болоод машин дээр очисон охин жолооны ард суучихсан. Би жолоо барьнах. Та жолоо барил хоёул алуурчны гарт татуулахаас өмнө зогтож байгаад автослоор өнгөрсөн хоёр азгүй дахиад болох юм байна. Гэсэн аргагүй эрхэнд дахамжаагийн суудалд суугаад явна да. Замдаа охин аваасаа одоо яа гэж бодож байна? Ингээл зогтоол алуулчих гээл яваад их юм уу? Яах юм? Яг яах юм бэ? Гэтэл би 20 жилийн өмнөх дуусгаагүй зүйлээ одоо дуусгана. Гэхээс өөр зүйл хэлсэнгүй. Манай хоёр замаараа машин тэрэг шаасан шиг явсаар Марлин дээрээд нэг эзэнгүй хаягдсан байшаа олноо. Аав нь орвоогүй юу нэг эвгтэг орон дээр муужраад шархаа дийлэлгүй ухаан алдахт нь охин гарч тусламж дуудахаар явлаа. Ихэнх хэмээсээ хаалттай. Явж арга буюу нэг хятад гулгай массажны газар байхаар нь очиод туслаач. Им чолох хэрэгтэй байна. Please гэсэн нөгөөдөл нь эрен сорултагж байгаа гэд мэдээд охиныг таниад no зва бидэнд асуудал хэрэггүй гэхээр нь тэгвэл маа ингээд туслахгүй бай гэд атга мөнгө харуулсан чинь шууд л үйлчлүүлэгч та бол хаан гэд хаанаас ч юм шагийн эмчнэр олоод аавыг нь зөөж нууц эмлэг шиг газар авчиж хагалгаа эзнэр аамал аврагч жоошг байгаа юм л та. Гэхдээ манай хоёр ар хасахын алдарт азаа шиг од болсон юм шүү аа. Энэ хоёрын ингээ зогтоод явж байхад өвгөн юугээл зүгээр сууж явах вэ? Өөрийн гар хөлөө дуужчихсан мөнгөөр зодоол. Мачигэл. Марлин хотын бүх CCTV-г өдөр шөнөгүй дэлгэцийн цоортол нүдийн ширхтэл ширтүүлсний эцэст хэд хоногийн дараа охиныг олчлоо. Гэхдээ лаг байгаа газар нь ирчихэж байгаа байх гэсэн чинь эхэнд ордог балгасруу нэрээд фейлдэж дахиад эрэлт гарлаа. Би тэнхээ сайжирсан бушуухан босч охиндоо хэрхэн машин хулгайлахыг цаасан дээр бичиж өгөөл зааж азаагаас илүү болгохыг бодно. Хурдхан босоод машин шааж олж ирээ зогтохгүй бол угаасаа баригдана. Ингээд охиныг ахин CCTV-гээр мөшгсөөр аавынх нь хэвдэж буй шагийн эмнэлгийг олоод ирдэг юм. Хэдэн гэмгүй хятадыг цааш харуулаад дотогшороод аавыг хайж бахар нь манер араас нь сэмээрхэн гүйж яваад баригдана. Бандсандаа нанчилдаад яг дийлэл буудаж алах гэсэн гадаа буундуу тасихэр нь юу болов энэ ч одоо oh my god гэдэг очиж харсан. Нэг гараа охиноор нь буу чиглүүлсэн зогсож байхыг хараад толгойд нь нэг сум зоож өгөө тэнгэр рүү явуулаад охиныхоо хулгайлж ирсэн машинаар арилж чадна. Ахаал манай хоёр хаягдсан газар оргинж илүү төлөвлөгөөтэй байх хэрэгтэй. Бидний гүөх хүртэл тэд зогсохгүй. Тиймээс тэднийг алхаас өөр сонголт байхгүй. Охин минь над энийг хийхэд чиний тусалцаа хэрэгтэй. Одоо л чи тэр нүүр амаа будаж байхдаа гэрээ цэвэрлж байхдаа сонсдог аллагын подкаст дээрх гарууд шиг болох хэрэгтэй байна. Гэд ганц хоёр хүн бүлэх бурайд бас орос арга зааж өгнө. Заяуч байсан манай хоёр нэг төлөвлөгөө гаргаад хурдхан хөдөлж эхэлнэ. София өвгөний баг хүүгийнх нь офисын гадаа очиж харуул хамгаалалт орчны судалгаа хийж зураг бичлэг хийж байтал нэг харуул ирээд "Ой бацаана. Юу гэдэг юм бэ? Хамаагүй зураг бичлэг дарж болохгүй." Гэтэл охин "Хаа би төөрөд багшийн дэ таашаавэ." Гэсээр зам заалгаад тэндээс халтна. Харин аав нь алужаа хамгаалт ялууны машинд ороод нуугдчихсан нэгийг барьцаалан гараашаар дотогш амжилттай нэвтэрнэ. Барьцаасаа харуулаа зүгээр хөнгөн ухаан алдуулаад бууг нь аваад явж идэг үстэй. За тэгээ цаашлаад үүдний харуулыг нялга болбоод паасыг хийлгүүлж аваад дээшээ гарна. Энэ хооронд гадаа София барилгын ойролцоо хогийн савнд тесрэх бөмбөг хаян дэлбэлснээр хав ойрын гадна доторгүй амьтдын анхаарлыг татж байхад нь араар нь ногоон вистээ алхаж өвгөний баг хүүгэнд барьцаална. Барьцаалаад доошоо бууж гараж руу очисон охин нь алвжээ машин хулгайлаад ирдсэн хүлээж идэх шүү. Хайхтраа. Залууг машин руугаа чихээд өөрөө суух гэсэн бөөн буудалцсан болоо сууж чадлагүй Софияч хаазаж игээд явна. Ямар муухай юм бэ? Эцгийг хайж байгаа бах та. Гисэн хөөрхөөс арайчгүй юм байжээ.
Ирж авснаар манай хоёрын эхний төлөвлөгөө амжилттай болж байгаа юм. Дараагийн төлөвлөгөө нь залууг охинтойгоо үлдээгээд өөрөө бусад гаруутай учраа олж алдцах байлаа. Нөгөө талд өвгөн бөөн тийлтэй байж хат нь залгаад эрх бондгор үгээ авмаар байвал вокзал дээр хүрээд ирээрэй гэж хэлээд утсаа салгана. Өвгөн мэдээж хамаг сайн гэсэн хүмүүсээ буу шидэмтэй нь явуулна. Залуус явсаар заасан газарт нэрэхэд хулгайн ачааны машин бай шүү. Дотор нь хүн байгаа шинжалгаа. Өвгний хөөрхөхөө байна уу? Аавх нь явуулсан хүмүүсээ наа. Вананана таахараа тэр. Гэжэл өөрсдөө нь буудаад баллаа ичлаа. Яг мань хүний байрал руу явах гэсэн машин доторх утас руу залгаснаар бөмбөг дэлбэрч эхнэрийг нь алсан гоцоо алуурчинтай face to face үлджээ. За тэгээд олон юм хом ярьж байгаад л эхнэрийг нь алсан энтергээл бла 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 гэл асуулах нь тодорхой. За ингээд өвгний зүг аллагын машин маань жолоо мушгиж байгаа юм. Үзэгдэн салгидж охин ч залууг харан байн аавасаа дуудлага ирж өгч утсаа шагаагаас. Залуу гойч миний ам цангаад над тусагч гэхээр нөхөн амаа нэгээд унт ам цагаан хулган ирээд ам руу ч ус хийчээд яваад өгдөө. Гэж вэ шүү. Залуу чамайг Софи гэдэг баха. Биш София. Яг даамсагны нэрээр дуудаж алуулах гэж штэ. Тэгэхээр намайг сулж чалда. Гэд санаа амар юм яртал охин битгий хуц. Танаа аавын мафиас болоод өнөөдрийн ийм байдалд хүрсэн. Аав чинь мафиизм биз дээ. Ээжийг минь алсан. Гэхэд залуу сонсож. Аав чинь чамд юу гэж хэлснийг мэдэхгүй. Аав чинь миний ахыг алсан болохоор өшөө авах гээл. Аав ингэж яваад ээжийг чинь алснаас болоод аав чинь бас өшөө авах гэд эхнэрээ өрх шиг заваарсан юм болоод байгаа юм. Хоёулаа өөр хүмүүс шүү дээ. Энэ гэр бүлүүдийн шонцог дуусгаж болно. Намайг сулж. Чиний ирээдүй бичигдээгүй цэвэр байгаа шүү дээ. Гэсэн чи охин тарих угаалтанд автсангүй. Охины уц дуурч авахад аав нь залгаад миний охин аав нь үгнийх рүү явж байна. Над өөр сонголт алах. Гэвэл София аваа битгий димэрээд хүрээдэр. Гэвэл энэ шонцог дуусахгүй бол чи аюулд орно. Хаа хүрэл зөгтөхөвд. Муу бүхнийг би өөртөө дуусгана. Охин минь хайртай шүү. Гэж ярьж байхад нь цагдаа нар сүлжээг нь ашиглаад яриаг нь сонсож бас байршлыг мэдээд авлаа. Юм өгчнөө гэж. Манер ч өвгнийд очоод хамгаалтын таваргаад өвгний сүүлийн үгийг сонсох ч үгүй боож асаад гараад ирсэн цагдаагийнхаа юушээ ирсэн гараа толгоонд аваад доошоо суу пестамын гэхтэн зөрж гараа хойш явуулж угаад буудуулан өгнө. Харин охины байршлыг олсон цагдаагийнхан ирж залуу охин хоёрыг авч явна. Охин ингээд асрамжийн газар тэрнэ. Удалгүй өвгний хүү тэрнтэй уулзахаар ирнэ. Охин би шок идтгүй баярлаа. Юу хүсэж ирсэн? Гол юмаа пялдганлгүй яар. Гэхэд залуу би шүүгчтэй яриад шүүх хурал дээр чиний эсрэг нотлох баримт байхгүй болохоор цагаат гэж болно гэсэнд маш их баярлж байгаа. Чи аавынхаа удирдлага доор өшөө авалтын зөлөөс уулсан. Хоёул адилхан одоо ирэх чөлөөт. Энд тэр гэсэн охин чи зүгээр гол юмаа л хэл битгий балаарай гэсэнд залуу. Тэгэхээр байна. Аавууд юм аа данд ус. Үүрт хоёулаа инх тавинг тогтоё. Чи удахгүй насан төрнө. Тэгээд эндээс гарч дахин шинээр ихэл. Хэрвээ тусламж хэрэг болвол над руу ирээрэй. Би чамд хизээд тусламжийн гараа сонгох болно шүү. Гэснээр тэдний уулзалт дууслаа. Яг үүндээ сайн даж бишээ. Залуу охиныг том болгоод өөрийг нь алахаар ирэх үедээ гэж айсандаа найр тавин уулзсан ч амжилт олоогүй болохоор би аюулгүй мэдрэмж авч чадахгүй байна. 18 хүрээд тэрнийг энэ газраас гарч ирэхээс өмнө охиныг эндээ хүзүүндээ олс сууж боомлуулж амиа орлсон юм шиг үхээсэй гэж хүсэж байна. Тэрний аав миний аавыг алсан шиг. Гинтэ. Энэ хүү явдлаас хойш охин 18 нас хүрч асрамжийн газараас оргож амжилттай зогтож чадна. Маргааш нь бондгор залуу туслахаа асрамжийн газар руу явуулсан боловч яаж байх вэ? Өвгөө, нэг охин ч айл хэдийн явчих. Яана гэвэл залуу би тэрнийг үгсэн байхыг хармаар байна. Ол гэж ярьсаар өрөөндөө орж ирсэн охин айл хэдийн өрөөнд нь ороод ирсэн сууж байна шүү. Залуу худлаа бандсан да. Эй, сайн хөөрхнө. Ямар хөөрхөн болцсон бэ? Гэсэн охин. Та яагаад сандраад байгаа юм бэ? Юу болсон? Гэвэл юу харин чамаг яаж ийшээ орж ирсэн юм болоо гээл. Тэгж бодоол. Гэвэл таны дууддаг дуудлагын хүүхнүүдийг орж ирдэг замаар орж ирсэн. Би энд ирсэн анхны эмэгтэй биш баха. Бас та надад хизээ туслана.
Тэгж хэлээ үстэ. Ингээд халуухнараа ойртож байгаад голыг нолж нэг л хутгалаад энэ өшөө авалт аавуудын маань дайсах нь л дуусаагүй шүү гэж үхэж буй залууд хэлээд гарч явж байгаагаар кино маань өндөрлж байгаа юм. За тэгээд цаашдаа энэ сувг дээрээ зөндөө олон кино оруулах тул үнэнч үзэгч сонсогчд маань ичээнээсээ гарч ирж хамтдаа 2025 оныг дайлаар мордох их үлээ эхлүүлцгээе. За. Өнөөдөртөө ингэ болсон. Дараа уулзлаа. Түр баяртай. Өшөө авалт дуусаагүй. Аашаа.